Ах шиг энэ төрөн болов бид хоёр ир юм хоёрын нөлөөлөгчтэй ерөөхдөө харилцах гэсэн байна. За манай аав ээж хоёр маань бол 6 ширхэг зулцахтайгаа ирсэн. Аа зулцагнууд маань одоо төрөөд 10-аас 35 хоногийн настай байна. Оо. Дээдлэн ерөөхдөө нэг сар болж байгаа юм байна шүү дээ. Тий, одоо хамгийн том сар болж байгаа. Өөрөө чи өдөр нь хизэнс эхлээд яст мэлхий тэжээж эхэлсэн юм би. Аа яст мэлхийг ер нь бол одоо 4 жил орчим болж байна. Ихчмэл анх за чи энэ яст мэлэг чивэл тэжээж чадах хаа гэж ер нь надад өгсөн. Тэгээд за энэ нэг амтныг ер нь яа гэм болтой гэдэг өөрөө жоохон судлаад ер нь анхндаа бол мэдээж ямарч мэдлэггүйсэн. Тэгээд одоо яг хаа үр дүнгийн бас үзээд анхны зулцхнуудаа их барьж авсан. Сайхан байгаа хаа. Ер нь нэлээд бас нэлээд олон процессыуд явагдсан. Эхлээд одоо эвцэлд орох, үржилд орох, дараа нь өндгөө дарах, өндгийг нь бас одоо 60 хоног орчим нэг инкубаторт байлгаж дарах, тэ халуун нөхцөл. Тэгээд өндөг маань хагарах гэдэг ингээд нэлээд л одоо 2021 он бол нэлээд л одоо адал явдалтай л өнгөрч. Тэр цагаа яг инкубатор нь уу? Тэ энийг одоо нөгөө манай одоо нөхцөл болохоор манай орны нөхцөлд ер нь одоо яг үйлдвэрийн инкубатор энэ олдохгүйсэн л да. Тэгээд ер нь өндөг ер нь гарах нь тодорхой болцсон. Тэгээд ялч хоо ер нь гарын доорх материалаар хийх шаардлага гарсан. Тэгээд ингээд гар аргах өөрөө ийсэн. Тий. Өөрөө ийсэн. Одоо юм хөөсөнцөр ашиглаад. Тэгээд ийм нэг одоо гэрийнхаа одоо унтраалгыг ашиглаад. Энэ болохоор нэг ухаалаг унтраалга Wi-Fi холбогддог. Тэгээд энэ болохоор халаагч гэрэлтэй. Дотроо нөгөө юутэй температур хэмжигчтэй. Тэгээ энэ маань болохоор одоо 30 эмээс даваад эхлэхээр энэ унтраалх маань өөрөө автоматар унтрах горимтой. Өө зөө 29 руу ороод ирэхээр буцаад асдаг тиймэрхүү. Ер нь нэг цагт 2-3 удаа ингээс асч унтраад за одоо хэдэн мянган удаа л асч унтарсан баг. 30 эмээл яг л байраа л тийм байх хэвээр тийм. Тэгээ тэрийг авах мэдээж гар аргаар хийхэд нэлээд бас асуудлууд тулгарч ирсэн. Гэтэл ямар ч гэсэн амжилттай болов мэлхийнүүдээ. Тийм байна. Тийм байна. Тийм байна. Гарцсан юм шүү дээ. Үрд үнжээ шүү дээ. Хөрх юм аа. Энд бас энэ гэрлүүд бас тавьчихсан байна. Гэрлүүдийг тавь. Тийм, одоо тасалгааны орчимд нөгөө мэлхийг тэжээхэд одоо нөгөө байгалийг одоо бас бичил байгалийг бид нөгөө бүрдүүлэх зорилготой байдаг. Тэгэхээр хоёр төрлийн гэрэл тавьж өгч байгаа. Нэгдүгээр нь бол UVA гэдэг энэ ерөөхдөө халаагч зорилготой. Одоо үүр маань өөрөө ер нь бол одоо энд бол эфирт зориулаад бичил үүрийг бэлдсэн байгаа. Гэртээ бол энэс 8 дахин том үүрэнд байгаа. Тэгэхээр үүрний нэг тал нь болохоор 30-аас 35 хэвийн дулаантай. Үүрний сэрүүн тал бол тасалгааны температур 24-өөс 26 хэмтэй байгаа. Тэгэхээр энэ маань өөрөө ингээд 35 хэмээр хаалж байгаа гэсэн үг. Нөгөө гэрэл маань болохоор UVB гэдэг бас нөгөө нарны хит ягаан туя гэсэн үг. Эндээс нөгөө витамин D3-ыг арьсаараа шингэж аваад тэгээд нөгөө нэг кальцийг ясандаа нийлгэжүүлнэ гэсэн үг. Тэгэхээр ер нь бол хүмүүсийн бас том гаргадаг алдаа нь болохоор иймэрхүү гэрлүүд ерөөс ашигладаг. Ер нь ингээд шалан дээр ингээд жоохон тижиг тим байдаг. Тэгэхээр ер нь бол мэлхийнд одоо маш хэцүү одоо үүргүү нарны гэрэлд байх хэвээр амьтд маань ингээд тасалгааны температур жоохон ер нь бол хэцүү тим байдал үүсдэг тийм. Инфлюний зулцгаас нэг барьж үүсэх үү? Зулцгаан барьж үүсэх байх болдог яах вэ? Зүгээр үү? Хүүхэн бага нэг жижиг ингээд нөгөө гэртээ 8 дахин том үрэнд идэг гэсэн шүү дээ. Тэгэхээр зулцгануудтайгаа цуг үйд юм уу? Зулцгатайгаа бол тустай байлгана. Ер нь энэ яст мэлхий бол ер нь бол байгаль дээр ганцаараа амьдэрдэг. Амтан бага. Гарын дээр тах уу, өндөр тах уу? Өндөр юм болно. Аа. Өө, хүмүүстэй байна. Аа, нэг жижиг юм аа. Энэ 3 номерын мэлхий байна. Өө зэ. Зарим дээр нөгөө нэг ялахгүй учраас тэмдэг тавьсан байгаа яг хөө. Анхны гарс нь бол хамгийн том. Одоо энэ анх төрөхтэй 19 грамм байсан бол одоо 32 грамм болсон. 35 хоногтой гэж ойлгож. Хүрхи айгаа татгаад шүү. Харин тийм хумстай байгаа. Хумс нь татгаад шүү. Энэ ингээд айхаараа сандрахаараа тухгуутахаараа ингээд хоёр руу ороод нь. Тий. Ерөнхийдөө өөрийнхөө нэг хамгаалах тийм юм дээ. Механизм шууд ажиллаад эхэлдэг баг тий. Одоо энд бол ингээд өөрчлөлтэй гэж жоохон буулах байдалтай л нуугдах тий. Оо гараас гарлуу дамжчих. Гадаа ер нь гарна гэж байхгүй юм тий, гэрэл ингэж. А ер нь бол зуны нөхцөлд бол гадаа байх нь зүйтэй. Гэхдээ бидний нөгөө нэг байр орон сууцнд бол бас хэцүү. Ер нь одоо юу гэх хашаа байшин амьдэрдэг бол гадаа яг халуун одоо 24-өөс дээш юм байх юм бол гадаа бол маш сайн гэсэн. Нарны элчиг бол хэзээ ч энэ гэрлүүд бол орлохгүй шүү дээ. Төгс орлож бол үнэхээр чадахгүй шүү дээ. Өмнө ер нь амтан тижиж үдчихсэн үү? Өмнө яг тижиж байгааг. Анхныхан юм л амтан тий.
Аха. Анх тэгээд энэ хоёр ир юм гэж хоёулаа байсан юм уу? Тустай ирсэн. Эхлээд нөгөө ихч маань одоо ирийг нөхсөн. Гэхдээ тэр үед бид нар хүүсийн мэдээг байсан. Аха. Сайн нөгөө ивцэлд орохт нь л мэдчих авсан. Ягаад гэвэл нөгөө жижиг байхдаа ерөнхийд сүүлэн жижиг юм боيو одоо нөгөө хүүсийг нь ялахад хүндрэлтэй байдаг. Аа. Тэгээд жоохон томроод ирэхээр сүүлэн нэлээд урт ургаач гэдэг юм аа нөгөө ир юм мэддэг гэх юм. Аа. Сүүлд нөгөө нэг энэ эмийг нь бол бас найзаасаа Аа, тэгээд эхлүүний гарт байгаа нь арай жоохон олоо нэгтэй юм шиг байна тий. Энэ болохоор 35 хоногтой. Харин тийм байна. Минийх нэг цөөх юм шиг тий. Тийм бүр толгоогоо нуугаад. Тэгээд бас жоохон даарцсан байж магадгүй. Аа. Энэ юуг нэрээ судалж үзсэн үү? Жишээ нь энэ ч ингэдэг 9 юм ясны мэлхийний 9 нэг жижиг юм биш тий. Ими нэг том биш тий. Тий, одоо яг миний мэлхий бол над дээр эрэхтэй нэг 9 нь бол 200 грамм байсан. Аа за. Ими нь бол 300 грамм байсан. Тэгээд одоо болохоор 9400 500 орчим грамм, им нь 800 грамм болсон байна. Тэгээд им нь бол ерөнхийдөө бараг килограмм даваад явах юм билээ. 20 орчим сантиметр болж өсдөг. Одоогоор минийх бол 16 сантиметр таа. Тэгээд ер нь бол харцсангүй жижигхэн имээсээ. Тийм бай, тийм нэр ингээ харахад. Манай энэ хоёрын хувьд ч гэсэн ер нь бол бүр жижигхэн баг. Энийг бодвол. Ер нь яст мэлхийг одоо ингээ зарим амьтад чинь бүр ингээ хосороо байхгүй болвол заавал хосороо байдаг тийм байглаасаа тийм амьтад гэдэг шүү дээ. Яст мэлхийн хувьд ямар гэдэг юм бэ? Яст мэлхий бол ер нь бол ганцаардмал амьт. Байгаль дээр ганцаар байна. Үржилд орохтой бол хоорондоо уулзаад. Тэгээд үржилдээ босд үедээ бол ер нь золцоотойгоо ч хамт амьдрах гот ингээ тустай. Өмдөгөө буулж орхиол тэгэл яваад гэн. Дахиж эргэж одоо өмдөгөө эргэж тойрох гот гэсэн. Тэгээ ер нь од сая би бас ажигласан нөгөө манай зулзгнууд маань хүртэл ингээд гарч ирсэн ээ. Хэдхэн өнөختөө мөртлөө би нэг рүү бас хазах те. Аа. Тийм их асуудал гарч ирлээ. Тэгэхээр ер нь бол байглаасаа л ганцаардмал амтан гэдэг нь тодорхой. Тийм бай тээ. Хүмүүс болохоор нөгөө ерөөхд хос олж өгөх юмсан гэдэг тиймэрхүү юу. Тийм ээ ганцаардч уу гэдэг л те. Ганцаардах байх гэдэг. Гэтэл ер нь шаардлага байхгүй тий. Хос олж өгч яхав ер нь мэдээж болно. Үржүүлэх тэр орлого хийж болно. Тэгэх юм бол илүү том үүртэй ч гэдэг юм уу эсвэл нөө тусгаарлах боломжтой. Тийм нэг нөхцөл бол одоо хоёр одоо ийм үүр нуучч гэдэг юм уу те. Тийм зүйлсийг бэлэх хэрэгтэй. Бид нар ерөнхийд нь ингээд тэжээр амт тэгээд хөнгөч нь нохоо муур хоёрыг бол одоо манай нийтлэг их сайн мэддэг шүү дээ. Яаж тэжээж байгаа талаар. А яст мэлхийн үед ер нь нэг өглөөнөөс хавлаад орой хүртэл ер нь ингээд амьдралын хэмнэл болон тэжээх арга зам нь ер нь хэрэг байх шүү гэнэ. А яг нөгөө нэг нарчлах нохоо муур шиг бол тийм итэхтэй ийм сонирхолтой бол биш. Тэгтээ мэдээж ингээд харахаар одоо яг уу ерөөхдөө яст мэлхийг удаан гэж ярьдаг. Тэгтээ ер нь бол гуул маш хурдтай басгүй. А өглөө одоо яг тогтмол цагт сэрнэ. Тэгээд ерөөхд хоол руугаа эхэлж ирнэ. Бие энэ дэр ээж шарна, дулаацуулна. Яг тэгвэл нөгөө яст мэлхий мань хүүтэн цустай юм та. Аа. Заавал гадны нөгөө нэг хүчин зүйлээр бие дулаацуулна. Тэрнээс одоо хүн шиг өөрийгөө дулаацуулах чадвар байхгүй. Тэгэхээр энэ гэрлэн дээр ирж хэвтэн. Тэгээд ерөөхд шаарлахтаа бол бас энэ ус бэлдэж өгвөл усан дээр очих. Тэгтээ усыг бол ер нь барахтаа бол уухгүй. Аа. Зүгээр усан дээр очиж хэвтэн. Бүн бас усанд оруулах шаарлахтаа 7 өнөгтөө. Оо. 2-оос 3 удаа. 7 хоногта зулцгийг бол өдөр болгоор л. Аа, зүгээр усанд оруулах уу? Усанд тий одоо байхгүй байх тий. Савдахгүй. Ерөөхдөө нэг юм одоо 2 хуруу ч юм уу тийм усанд ингээд байлгаад 20-30 минут бүлийн усанд. Тэгэхэд зулцгийг бол бүр өдөр болгоор оруулах шаардлагатай. Зулцгийг болохоор нөгөө нэг биеийн жин юм дижигхүү учраас хурдан нөгөө нэг усаа алдах тийм үүтэй байдаг. Тэгэхээр зулцэг бол нэг арчилгаа бол энэ насанд хүрсэн мэлхий зулцэг хоёр шал ондоо юм билээ гэдэг. Одоо би бас яг анх нэг анхлаа яг ингэ суралцаал явьж байгаа гэж байна. Арчилгаа ихтэй байдаг ахын тий. Ер нь бусад одоо жишээлбэл нохоо муур гэхэд эзнээ таньдаг гэл мэдэрдэг тий. Яст мэлхийн үед тийм зүйлээд юм болов? Ер нь бол таньдаг магадaltaл бах. Аа ерөөхдөө одоо намайг ярихаар ингэ хоолоо ингэ нэхээд тий. Гар хараал ингэ явчихдаг. Ерөөд ингэ гүүгэл. Ирээд нэг аа жоох илдэж гүдэг гэх юм уу тийм хүл юм ажилладаг аа би бол яг ингэж айхтар ингэж аваад одоо юу гэдэг гар дээр аваад ингэ яваад байдаг юм ерөөхдөө айл болох л өөрөөр нь тайван тэгээд нэг стресстүүлэхгүй байх бай. Тиймэрхүү байдал тавьж байдаг. Нэр өгсөн байгаа юу? Одоо манай аав ээж хоёр бол томоо жижиг гэдэг. Зулзгнуудын хувьд бол хамгийн томыг бол анхны маа гэдэг нэрийг манай ээж өгсөн. Анхны маа. Ямар хөөрхөн нэр вэ? Анхны маа. Анхны маа. Эмэгтэй байж магадгүй гэж бодож байгаа. Ерхдөө нөгөө ихний өндөг маань жоохон өндөр температурт байсан. Тэгээд температураас хамаарч нөгөө хүүс нь бас юу вэ?
тодорхойлогдно. 32-оос дээш градусд байх юм бол эмхтэй болох, эм болох магадлалтай. 30 доошо бол эр болох магадлалтай. Аха. Бүр ингэ тэмдэглэлчтэй гэсэн юм шүү, тий? Тий, энэ ер нь 3 удаа гарсан. Тэгээд нэг гарахта 2 өндөг гараад. Тэгээд ерөнхийдөө нөгөө дээш нь харуулж одоо зөвхөн нөгөө эргүүлж тойрулж болохгүй учраас дээр нь ингээд зураас тавиад он сарын тавьчих жоо. Тэгээд ингээд нөгөө нэг үр тогтсон өндөг гэдгийг мэдхийн тулд одоо эхлээд ингээд дундаасаа нөгөө цагаарцсан мод энэ нөгөө нэг шохоожжих процесс ингээд явагдсан. Аа тийм байна. Тэгээд энэ болохоор дөнгөж нөгөө нэг хагарсныхаа дараа яг юм бэ? Лоор нөгөө нэг юу баа? Тэр гизнийхэн тэнд нэг өндөгний шар гэж ойлгож байна. Оо тийм биш. Өндгийг хаалхаар дотор шар гэдэг. Энэ бол яг ингээд гизэнд нь ингээд холбоотой байт юм лээ. Тэгээд эндээсээ нөгөө нэг тижээлээ авдаг. Тэгээ хизээ нь болохоор ерөөсө 24 цаг за 48 цагийн дотор одоо татгшаа өөрөө ингэ шимээд алга болчихно. Өгөө цаацаа. Ямар гайхалтай юм бэ? Тэгээд энэ нөгөө зулзагных нь хамар дээр нэг юм жижигхэн юм нэг цагаан нэг цэг байгаа. За. Тэрээр яг нөгөө нэг өөрөө өндгөө дотороосоо ингэж зурж тэгээ хагалт юм байна. Тэгээ эхлэлж хошуугаа гаргаад тэгээ буц нөгөө хөлөөрөө сэтгүүлж ярьж байгаа тэгээ гараад ирдэг. Гахалтай зөвчл юм а тийм. Харин тийм. Таны хувьд бас их баярлан баха хамгийн анхны өндөг нь хагарахад ямар хэсэн бэ сэтгэл? Аа нилэн гүгэл за их нэрлэг байлал хараа энэ юу хагарсан байж тээ. Ирээд хараарай гэхэл. Аха. Нөгөө өдөр болго ерөөхдөө ингээд 56 хоногоос хойш ерөөхдөө өдөр болго ингээд хараал шалгаал шалгаал гэсэн. Тэгэл 60 эд хоног дээр хагарцсан. Эхний нөгөө хагарцсан нөгөө нүд нь гараад ирсэн. Эхний нөгөө нэг хамарны нүхнүүд нь эхлээд цохоод юм байлээ. Тэгээд эндээсээ нөгөө эхлээд анхны нөгөө амьсгалаа авч гэлээ. Аа. Тэгээд ерөөхдөө толгоо гаргаад ирээд нүдэрээ хасгаардаг. Хөөх юм. Энэ гадна талынхаа одоо мэдээж энэ хуйг биш үү, тий? Хуйг бол мэдээж ясны мэлхийн өөрийнх нь их чухал хэсэг болоо гэж бодож байна. Чухал хэсэг. Энэ хэр хэр хугацаанд бэхжиж яах юм болоо? Аа, нэг нас орчимд бол ер нь бол дээд гэлөө доотх нөлөө ерөөхдөө хатуураад энэ хатуу ерөөхдөө яс хэлбэртэй болт юм байна. Тэгээд явандаа нас бийн төрхөр ер нь бүхэл нь бүтэн биеэрээ хоёг нь бол одоо хатуу яг авч шиг болно гэсэн үг. Одоохондоо бол зөөлхөн юм. Харин тийм байна. Дөнгөж төрсөн учраас тийм маш төвч хэлэхгүй. Одоо шинэ энэ ямар төрлийнх болон ойролцоогоор хэд насалт юм болоо? А энэ одоо миний тийждэг юу болохоор ер нь Russian буюу Орос яс мэлхий гэж нэрлэж байгаа. Аа дунджаар ерөөхдөө ингээд тасалгаанд ингээд орчны зөв бүрдүүлж яах юм бол 50 орчим наслан гэж байна. Түүнээс ч их наслах бас боломжтой. Аа уддаг бахан тий. Энэ нөгөө нэг харцсангүй биеийн хөв жижиггүй учраас тасалгааны нөхцөлд бас тижээхэд илүү тохиромжтой байдаг. Тэгээд нөгөө Монгол орны байгаль цагуурт бас тасан тогцох чадвар илүү өндөртэй гэж ойлгож байна. Тэрнээ эндээс бас өөр илүү өөр тийм сулката одоо улаан хөлтэйч гэдэг юм уу янз бүрийн зөндөө олон төрлийн бол хуурай газрын мэлхинүүд байдаг. А тэд нар гэхдээ нөгөө Монгол орны нөхцөл бас жоохон төвхтэй их том болдог ч гэдэг юм уу тий. Илүү өндөр чигшил 70% чигшээ шаардах гэдэг асуудал бас гардаг. Монголчуудын нийтлэг тэжээдэг мэлхий нэг байхгүй. За тань маш их баярлаа. За баярлаа. За үзэгч тавныг бид ясны мэлхий тэжээгч Чулуунбаатартай уулзлаа.